Тэгш оролцоог хангах тэгш хамруулах гэдэг бол ер нь маш зөв зүйтэй зүйл. Бидний донд Мишлийн бэрхшээлтэй хүн байгаа. Улаанбаатар хот болон аймаг дүүргүүдээс бүгднгээс нь төлөөлөл байгаа. Насны хувьд янз бүр, хүүсийн хувьд янз бүр те. Монголын нийгэм тэгшүртээмжтэй байдлыг харна гэдэг бол тийм амархан харагдахаар зүйл биш. Яг ижил гараанаас гараагүй. Яг ижил боломжийг хүртэх боломжгүй тийм хүмүүс бол ингээд байж идэг. Тийм хүмүүсийг нөгөө нэг арай жоохон урд нь яваа ч юм уу те. Тийм хүмүүс нь илүү дэмжиж өгөх ёстой юм байна гэдэг ойлголтыг би тэндээс авсан. Би хүн, чи хүн. Бид хүн учраас эрх тэгш байх ёстой гэдэг хандлага нь одоо зөв юм байна гэж бодсон. Ямар нэгэн байдлаар харь гаргийн газраас тийм үү би ингээ унчаад гарч ирээгүй бүгд л адилхан хүн. Нийгэм чинь бүх нэг янз бүрийн бүлгийнхаа дуу хоолойг сонсож чадахгүй. Зарим нь ингээд орхитод ивэл нийгэм сайн сайхан байж чадахгүй тий. Бүхэл хүний дуу хоолойг сонсдог бол тэрийг их шамруулах гэж ойлгоод байгаа шүү дээ. Сайн байцгаана уу? Миний нэрийг Батамглан гэдэг. За би архитектор мэргэжилтэй. Барилга зураг төслийн салбарт 2006 оноос хойш 12 дахь жилдээ тасралтгүй ажиллаж байна. Залуу хүний хувьд нийгмийн идэвхтэй байхыг хичээдэг. JCI гэж залуучдын байгууллага байдаг. Олон улсын. За тэнд бас нэлээд идэвхтэй гишүүн. За багасаа ер нь скаут байсан. Зөв иргэн байх, бэлдэх зорилготой ийм байгууллага байдаг. Эрхэм мөндөд сонсогчдоо бизнес радио 98.9 Дэл Карнегийн харилцааны нууцуд суур нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар эхэлж байна. Студид хөтлөгч Амгаа, санамсаргүй бас нэг найз маань саналтай байдаг. Бас нэг суур нэвтрүүлэг хийгээд үзье гэсэн. Тэгээ энэ бол нэг бол зүгээр сонирхлоороо тал талд олон community найз нөхөд эсвэл чанар төрөлтөө альнаас нь ч хоцрохгүй, алийг ч гомдоохгүй ажиллахыг хичээж байна. 2017 оны байгаль орчин хотчлтын баг бол хотчлт за мөн түүнээс үүдсэн байгаль орчны асуудлууд анхаарлаа хандуулж байгаа. Тэгэхээр манай төслийн санаа бол уран бүтээлч аргаар буюу одоо зураг туудсаар дамжуулан гол мессежүүдийг хүргэх, олон нийтийн анхаарлыг хандуулах замаар нийгэмдээ одоо нөлөөлөх эерэг өөрчлөлт бүтээх гэсэн ийм зочдын дугаар ажиллаж байгаа. Манай төсөлд Монголын маркетингийн холбоо дэмжиж хамтран ажиллаж оролцож байгаа. Хамгийн гол нэг зүйл бол одоо манай уран бүтээлчд байгаа. Тэгэхээр яг энэ зураг туудсуудыг хийх тал дээр бол бид Монгол агуулга буюу Монголын шилдэг дизайнеруудын нэгдэл болсон энэ төрлийн ус байгууллагын дизайнерууд бидэнтэй хамтарч ажиллаж байгаа. Гэхдээ олон нийт төрөхийн тулд мэдээж бид нэр медиаг ашиглан, за сошиал медиа болон бусад медиануудыг ашиглан дээрээс нь ийм олонний хөлийн газар хотын масс цугладаг ийм цэгүүд дээр бас өсөлтөнгөө гаргах ийм санаатай байгаа. Тэгээд ажлыг бол бид ингээд нэг удаагийн бодлоход орчихгүй цаашдаа өшөө үргэлжлүүлээд нийгмийн маркетингийн давалгаа үүсгэх, за магадгүй бүтээгдэхүүн хөгжүүлэлт хийх гэх мэт дараагийн 2 дугаар шатны ажлууд бас бид нэр төлөвлөсөн юм бодсон юм байгаа. Хүн болгон хүрэхээс өөр аргагүй ойлголт. Яагаад гэвэл бид бүгд нэг дэлхийтэй. Тэгэхээр энэ дэлхий байгаль орчны тухай бид нэр яригдж байгаа. Бид нэр тус тусдаа өөрөөр машинтай өөрөөр орон гэртэй байж болно. Гэхдээ бид нэг агаараар амьсгалж нэг нарны дор амьдарч байгаа. Гэдэг утгаараа байгаль орчин хотчлтын асуудал хүн болгонд хамаатай асуудал. Тэгээ лид хөтөлбөрийн тухай мэдээллийг анх манай дээр нэг зар иржсэн. Яг л би оролцох ёстой юм шиг санагдаад. Зэрэгний хувьд миний яг нийгэмдээ хий гэж одоо бодож явдаг зүйлүүдэд тусалах юм ур чадваруудыг өгөх юм байна гэж одоо бодсон. Том боломж гэж харсан учраас энэ хөтөлбөрт материал өгсөн байна. Сонсголгүй ганцхан хүн би өөрөө төлөөлнө, бус хүмүүс бүгд сонсдог залуучууд байсан. Тэгээ энд орсондоо би маш их баяртай байгаа. Намайг Батнаас нь огтоо Солонго гэдэг. Би Увсан аймгийн Улаангом суманд нөхөр 3 хүүхдийн хамт амьдардаг.
Улсын тэргүүний лаборатори цогцлбор 1-р сургуульд 16 дахь жилдээ англиний багшаар ажиллаж байна. How are you doing today? Good now. Great. Okay, good. Now? Манай аймагт яг хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд зориулсан тусгай тийм ямар нэгэн төв байдаггүй. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд эцэгхийн холбоо төрийн бас байгууллагууд байдаг. За тийм болохоор хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд зориулсан маш гоё орчингийн бүрдүүлсэн төв байгуулж өгье гэж бодож байгаа. Тэгэхээр найз нөхөдтэй болон бусдаас суралцсан тий нийгэмшин өөрөө өөрсдөө ирээдүйг бид бүтээх ёстой байна тий гэсэн хүүхдэд урам зориг хайлсан одоо тийм л төв байгаасаа гэж хүсэж байна. 15 ээжийг ажлын байртаа болгоё гэж зорж байгаа. Би тэгэд цаашаад одоо тогтмол нэг үйл ажиллагаатай байлгахын тулд ямар нэгэн жижиг үйлдвэрлэлээ байнгын ажиллуулж авах хэрэгтэй. Бүгдээ бас хажуудаа ингээд байгаад тэгээд өөрөө бас ажиллахын гэж бодож байгаа болохоор бас боломжтой юм шиг санагдсан. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдтэй хүмүүс бол ихэнх нь л гэртээ. Ялангуяа голдуу ээжүүд гэртээ байдаг. Энэ өрөө, энэлийн өрөө хоёрыг нийлүүлээд ээжүүдийн ажлын байр гаргаж өгөх байр маань энэ. Ингээд энэ ханаа авчих юм бол ингээд гайгүй нэлээд том овог хөөрхнэр нь ажлын байр бий болчихсон. Хамгийн их одоо баяртайгаар хүлээж авч байгаа хүмүүс мэдээж хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд энэ ээжүүд байгаа тий. Тэгэд маш гоё төсөл байна. Одоо энэ танаа энэ төсөлд хамрагдмаар байна гэд ингээд ээжүүд маань хоног тоолж баг хүлээж байгаа. Ээжүүд зориулсан нөгөө ажлын байраа яг ингээд нээгээд ингээд туу цаашлаа тий. Яг тэр үеийг л одоо амар одоо тогтолтоор хүлээж байна. Баярлалаа. Яа, мундаг залуу заа. Анх энэ хөтөлбөрт орсон чи надаас өөр салбарт ажилладаг маш олон залуучууд байхыг харсан. Жишээ нь манай багийнхны үед гэхэд салбарын залуучууд байсан учраас биенийхээ мэдгүү талыг нөхөж ажиллах юм боломжтой байсан, маш их сонирхолтой байсан. Йоо, сэтгэл маш их ингээ хөөрсөн. Би бүр бас ингээл юм шин юм сурж гэн гэл тэгээд маш олон танилын хүрээлэлтэй болсон. Улс төр ярьсан тийм янз бүрийн залуучууд байх болов уу гэж бодсон. Тэгээ хамтдаа бүр 14 хоногийн турш сургалтанд суугаад ингээд явсны дараа бол би жоохон юу бодсноо бол мэдчих авсан л да. Орон нутгата нэг төсөл авчрыг яг өөрийнхөө санааг ингээ хэрэгжүүлэе гэсэн ийм гол зорилготой хөтөлбөрт хамрагдсан. Намайг Сэлэнгийн эгчин гэдэг би бизнесийн удирдлагын магистр зэрэгтэй. Тэгээ би Мухада компанид маркетинг харилцагчийн үйлчилгээний албаны дарга гэдэг. Намайг Нэмэх Баяр гэдэг. Би сонсголгүй иргэдийн мэдээллийн төвийн мэдээллийг хариуцсан ажилтнаар 2013 оноос хойш ажиллаж ирсэн. Анх манай төслийн багт бол 10 уйлаа байсан. Тэгээ бид нар Америк солилцоогоор явцсан байсан учраас тэндээ анхны төслийн санаагаа олох шаардлага гарсан. Ер нь бол манай төслийн зорилго бол хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг гатуурахгүй тий нийгэм тэгш хандаасаа хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн чадварыг үнэлээсэй гэсэн зорилготойгоор бас энэ төсөл явагдсан. Бусад хүмүүс бол ямар нэгэн байдлаар зуучлагдаад ажилд орох боломжтой. Бусад одоо хэцүү ингээд яг гүнд байгаа яг ажилд орж чадахгүй тэр доор байгаа хүмүүсийг бид нар ажилд ороход яад юм бэ? Тэрийг нийгэмд ойлгуулъя ингээд бид нэр энэ ажил төрөх зам гэдэг төслөө эхлэхээр болоод хүмүүсийг сонгож эхэлсэн. Нэг нь бол хөдөө орон нутгаас ирээд те дээд сургуулиуд төгсчөөд ажиллахгүй байгаа. Нэг нь гэртээ одоо сайжралтаа хүүхдээ харж байгаа ээж те тэгээс сонсголгүй ажилд орж байгаа иргэнгээд ер нь ажилд ороход ямар бэрхшээл тулгарч байна. Тэрэн дээрээ бид нар юу яаж юу анхаарах хэрэгтэй юм бэ гэдгийг харуулахад ажил төрөх замыг хийж эхэлсэн. Отгон жаргалын маань хувьд бол тэр өөр мужаа мэрэгчлээ. Ажил хайхыг ирмэлзэл олон газар хайсан боловч тодорхой хэмжээнд олж чадахгүй байсан. Тэгээд киноны өрөөнд бол тэр бид нар яг л ямар асуудлаар тулгардаг тэр бүхнийг харуулахыг хичээсэн. Тэгээд үр дүнд нь бол тэр Мухада компанид бид нар ажил авсан байгаа. Бид нар одоо сонсохгүй ч гэсэн гараараа одоо бүх зүйлийг хийж чаддаг. Тэгээ манай гэр холч гэсэн одоо амьдрал сайхан байна. Ажилтаа болсон учраас энэ дотроос болохоор яг тэнхлэг тохиргоо яаж тохируулж болохыг бас надад маш зааж өгч байгаа. Би эндээ их дуртай байгаа. Тэгээд ерөнхийдөө дугуйг яаж солих гэж жижиг юмнуудыг би бас сурж байгаа. Ер нь ингээд сурах боломжтой юм байна. Би бас бусдын адил болох юм байна гэж ойлгож байгаа.
Намаа ганцаар ингийн маань одоо ингээд энэ компани маань сонгоод ажиллах гэсэн тэ одоо харилцаж чадахгүй байх харилцааны бэрхшээлгүйгээр бид нар харилцаад ажиллаж болоод байгаа гэдгийг харуулж байгаа учраас над шиг юм олон залуус хэрэгтэй байгаа. Тэгээ одоо ингээд бусад хүмүүстэй хамтраад ажиллахад бол надад амар боломж байгаа юм байна. Хэрвээ бидэрт ямар нэгэн мэдээлэл чиглэлийг илүү нээлттэй боломжтой болгоод гэх юм бол чадамж бол бидэрт байна л гэж би ерөөдөө үзэж байгаа. Америкт одоо LEAD хөтөлбөрийн одоо сургалтаар очсон. Тэнд байгаа сонсголгүй хэрэгтэй уулзаж манай иргэдэд ямар юу хэрэгтэй байна, юу чухал байна гэдгийг бас судалж мэдлэх тийм сонирхолтой байсан. Тэгээ эндээс ямар боломжийг юуг харсан гэхээр сонсголгүй хүүхдүүдийг Америкийн ихтэй сургуульд явуулах боломжтой байна гэдгийг харсан. Залуу хүмүүсийг ерөнхийдөө явуул, сулгаж хөгжүүлэх нь чухал юм байна гэж бас харсан. Намайг Ариун Жол гэдэг. Би Монголын багш эцгийн холбоонд гүйцэтгэх захирлаар ажиллаж байна. Манай байгууллага 2014 онд байгуулагдсан. Бидний одоо байгуулагдсан гол зорилго бол одоо улсын цэцэрлэг сургууль дээр эцэгхийн оролцоог нэмэгдүүлэх чиглэлээр зөвлөн тусалдаг байгууллага байхгүй учраас энэ одоо хоосон орон зайг нөхөх үүднээс манай байгууллагууд байгуулагдсан байгаа. Манай төсөлчин сургууль дээр хэрэгцсэн байгаа. Тэгээ ерөнхийдөө бол энэ авилгын асуудал өөрөө хандлагын асуудал байдаг учраас боловсролын сургуулиас байгууллагаас эхлэгээ сургуулийг сонгож авсан байгаа. Тэгээ яагаад налах дүүргийг сонгосон бэ гэхээр налах бол нэгдүгürt өөрөө байшлийн хувьд хэдийгээр хотын нэг дүүрэг гэж явдаг боловч хотоос алслагдмал байдаг. Тэгээ хотын дүүрэг гэдэг утгаараа бусад төслүүдээс дандаа хоцорчоод төсөл хэрэгж гүйлдэчихэд байдаг бас учраас энэ алслагдмал байдлыг нь бол харж авсан баа, сонгосон баа. Дараагийнх нь нэг хоёр дахь шалтгаан нь бол налах дүүрэг маань өөрийнхөө онцлогтой үндэсний цөмгөд амьдардаг. Ялангуяа голом цогцлбор сургууль маань бол үндэсний цөмгөл казак сурагчтай сурдалцдаг. Казак хүмүүс бас иргэд маань бас ажилтдаг юм сургууль байсан. Тэгээ сургууль өөрөө ил тод байх нь ямар байх ёстой юм бэ гэдгийг загварыг үзүүлчих юм бол хүүхдүүдэд ч тэр сургуулийн одоо үйлчлэгийг хүртэж байгаа ажилтнууд багш нар тий эцэг эхчүүдэд бас энэ загвар ойлгомжтой болчих юм байна гэдэг үднээс энэ төслөөр хэрэгжүүлчихсэн байна. Урд нь бол одоо бид нар чинь үйлчлэгээний ажилчид бол одоо захирал шаардлага тавьдаг ч юм уу тийм юмуд хаалттай байсан бол өнөөдөр яг ингэж юмсан ингэмээр байна гэдэг ч юм уу ийм байдлууд бол яригдж байгаа. Бид бол тэрийг хүлээж авч байгаа. Төслийнхөө үр дүнг үнэлэх гээд дараа нь бид нар сургууль дээр очиход бол тодорхой хэмжээний үр дүнгууд бол гарсан байсан. Тухайлх юм бол урд нь сургуулийн мэдээллийн самбар дээр ил байдаггүй байсан. Яг одоо сургуулийн худалдаа авалт, үйл ажиллагаатай холбоотой мэдээлэлүүд тэр самбар дээр маш хэрэглэгчдэд ойлгомжтой байдлаар байсан. Өмнө нөгөө цайны газраас нөгөө нэг хордлого авч ирсэн хүмүүс байсан бол одоо цайны газар маань илүү зэмдээ анхаарал ажиллаж байгаа. Тийм. Одоо худалдагч гэхэд өөрийнхөө эрүүл мэндийн шаардлагыг хангасан. Тэрийг яг шалгахаар ингээд бас тохио үлдэх юм билээ. Өөрийн хүүхдүүд чинь бас ингэж шалгаж байвал бидний илүү хариуцлагаа ч юм уу илүү сайн ажиллах хэрэгтэй юм байна. Сургуульд ажилладаг казак үйлчлэгч эмэгтэй байгаа. Тэгээд энэ эмэгтэй өмнө нь би нэг ч удаа юм төсөлт гэдэг юмд бол хамрагдаж үзээгүй. Тэгээд энэ төсөл хэрэгжснээр бол энэ сургуулийн сайн сайхан байдалд сургууль ил тод байхад миний оролцоо бас чухал юм байна. Би бас дуу хоолойгоо оруулах хэрэгтэй юм байна гэдгийг ойлгосон гэдээ ярьж байгаа нь бол бидний нөгөө хүсэжсэн хандлагын өөрчлөлт маань одоо гарч эхэлж байгаа нэг хэлбэр гэж бол харж байгаа. Миний хийж байгаа ажлаас гарч байгаа бүтээгдэхүүнүүд нийгмийн бүх бүлгийн хүмүүст хүртээмжтэй байх тал дээр анхаарах хэрэгтэй юм байна гэдгийг бол ойлгосон. Тэгээд хамгийн ихний ээлж нь бол өөрийнхөө байгууллагын танилцуулгыг тохионы хэл дээр хадмал орчуулахад оруулсан маа. Тэгээд цаашдаа бол ганцхан тохионы хэл гэлтгүү их хэл дээр нь тухайлх юм бол одоо монгол хэл, казак хэл дээр бас хадмал орчуулгуудыг оруулах хэрэгтэй байна гэж бас бодож байгаа. Мэдээж залууны хувьд LEAD Монгол хөтөлбөрт оролцсноор бол маш олон их зүйлийг сурч мэдсэн, өөрчлөгдсөн, Америк нэгдсэн улсад бидний авсан тэр сургалтууд бол бас залууны харах өнцгийг бас нэлээд тэлж өгсөн ийм сургалтууд байсан. Хувийн зохион байгуулалтаа яаж хийх вэ? Манлайлах чадвараа яаж нэмэгдүүлэх вэ гэх мэтлэн хамт явсан залуучуудаасаа суралцсан. Хөтөлбөрт хамрагдаад бид хэд нийлээд тодорхой төсөл хэрэгжүүлээд үр дүнг нь үзээд
Тэгээд тэр маань цаашаа үргэлжлэх боломжтой гэдгийг мэдээд ирэхээр залуучууд бол их том хүч байдаг юм байна. Бид хэрвээ нэгдээд хүсээд зорж чадах юм бол бүр маш том зүйлийг бүтээх боломжтой юм байна гэдгийг бол тэндээс олж харсан. Хөтөлбөрийн дараа олон нас нөхдөд болсон. Цааш цаашдаа олон төсөл хөтөлбөрүүдэд хамтраад хүчээ нэгтгээд ажиллах юм гарцвал нэмэгдсэн байгаа. Тэгээ ерөнхийдөө залуу хүн бол маш зөв хандлагатай байх ёстой гэдгийг бол маш ойлгосон. Намайг Намсран Ганчмаг гэдэг. Би социологч мэргэжилтэй. Одоо Монголын хэвлэлийн хүрээлэнгийн мэдээлэл судалгааны албыг хариуцж ажилладаг. Миний хийдэг ажил гэх юм бол ерөнхийдөө хэвлэл мэдээллийн салбарын судалгаа шинжилгээний ажлууд дээр нэлээд төвлөрч ажилладаг байгаа. Социологч мэргэжилтэй хүний гол онцлог гэх юм бол одоо нийгмийн өрнөж байгаа янз бүрийн харилцаанд нэлээд дүн шинжилгээтэй хийж ханддаг. Энэ нь өөрөө надад их сонирхолтой санагддаг л да. Манай багч нэг авилгатай тэмцэх, ил тод байдлыг сайжруулах тийм бодлогын сэдвийн хүрээнд төсөл хэрэгжүүлэх ёстой баг байсан. Төрийн үйлчилгээг иргэдэд илүү ойр ил тод болгохын тулд бид нар юу хийж болох вэ гэдэг дээр ил зангидагдаж ирж байсан байхгүй. Тийм багийн хамт олонны зүгээс за энэ очир дарааллыг багасгах, за ачааллыг жигд хуваарлах үүднээс эмнэлгийн одоо ухтах үйлчилгээний төвийн цаг олголтын программыг бол нэлээд ил тод олон хоногоор одоо хаана хэдэн цаг олгогдсныг тийм харуулах зорилготой энэ дэлгэц бүхий энэ программыг бол оруулж ирж нэвтрүүлсэн байгаа. За энэ болохоор ингээд кабинетүүдээр солигдно. Хамгийн ихний баган дээр болохоор өглөө 8:30-аас ахуулаад оройн 15-15 хүртэлх юм таны цаг авах боломжтой цагуудыг харуулж байгаа байхгүй юу. Тэгэнгүүт одоо ингээд энэ дээр ямар ч өнгөгүй байгааз энэ дээр болохоор энэ хэсэгт уусаа цаг аваагүй байгаа харагдаж байгаа. За хэрвээ цаг авах юм бол энэ нөгөө нэг өөр өнгөтэй болоод бид хэдэн цаг авъя аваагүй тэрийг авъя гэдээ авах тийм боломжтой байхгүй тийм. За тэгээд төслийн хүрээнд хийгдсэн дараагийн нэг ажил бол одоо утга үйлчилгээний цаг олгодог үйлчилгээний ажилчдын үйлчилгээний чанарт үнэлгээ өгөх юм үнэлгээний төхөөрөмжийг бид нэр бас нэвтрүүлж оруулсан байгаа. За энэ нь болохоор тухайн үйлчлүүлэгч ажилтнаас ямар нэг үйлчилгээ авчаад өөрийнхөө одоо сэтгэл ханамжийн дагуу энэ дээр үнэлгээ өгөх юм байгаа. За энэ үнэлгээний үр дүнд ажилчдын одоо ажлын тийм чанар сайжрах тийм нөхцөлийг бол бүрдүүлж өгж байгаагаар илүү онцлогтой байгаамаа. Багнуурт хэрэгжүүлээ дуусчих биш дараагийн аймагт хэрэгжих тийм боломж гарч ирж байгаа. Өөрөөр хэлбэл манай төслийн юм түгээн дэлгэрүүлэлт бол цаашаа явж гин гэсэн үг. Тэгээ үүний дараагаас ахуулаад Ховд аймаг руу одоо бусад аймагуд руу энэ одоо төслөө хэрэгжүүлэх тал дээр бол бид нэр ярилцаад явж байгаа. Намайг Нэргөө Овогтой Мөхөт гэдэг Сэлэнг аймагт ажиллаж амьдардаг. Ерөнхийдөө байгаль орчны салбар руу бол төлхөө ажиллаж байгаа. Сэлэнг аймагт ерөнхийдөө тужийн нарсыг тужийн тал болгосон гэдэг асуудал яригддаг байсан. Тэгэхээр мэдээж энэ ногоон байгууламжийг нэмэгдүүлэх, сайжруулах чиглэлээр ажиллах нь маш хэрэгцээтэй байсан. Тэгээ энэ мэргэжлийг сонгоод ажилласан. Манай багчийн 15 гишүүнтэй ирнэ. Баг дотроо 3 хөгжлийн бэрхшээлтэй иргэн, нэг хөгжлийн бэрхшээлтэй хүүхэдтэй ээж байсан. Тэгээ Монгол оронд хөгжлийн бэрхшээлтэй хичнээн хүн байдгийн. Тэдний хэдэн хувь нь ажил хөдөлмөр эрхлэлтийн гэдэг үндсэндээ судалгааны ажлууд бол эхлээд хийгдсэн. Энэхүү арга хэмжээ маань болохоор хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөдөлмөр эрхлэлтийг сайжруулахад нөлөөлөх зорилготой нөлөөллийн төсөл байгаамаа. Эннийхээ хүрээнд бид хөгжлийн бэрхшээлтэй болон ажил олгогч болсон хүмүүсийг цуглуулад энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг ажил хөдөлмөр эрхлэхэд нь ямар хүндрэл бэрхшээл байгаа юм бэ? Тэр асуудлыг шийдэх зорилготойгоор энэ хөдөлслийн арга хэмжээгээ зохион байгуулсан. Хандлагыг өөрчлөе, хамтдаа хөгжиж. LEAD төслийн арга хэмжээ нь Монгол улсын ерөнхийлөгчийн ивэлдор 12 дугаар сарын 3-ны хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрхийг хамгаалах олон улсын өдрийг өгтөн хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн үнэлэмжийг нэмэгдүүлэх замаар хөдөлмөр эрхлэлтийг дэмжихэд нөлөөлөх зорилгоор амжилттай зохион байгуулагдлаа. Expo Job Fair-ыг оруулж ирснээр бас нэг дор цогц арга хэмжээг зохион байгуулсан тухайн өдрийн хүмүүс бас нөгөө амжилттай хөгжлийн бэрхшээлтэй иргэдийнхээ илтгэлийг сонсохоос гадна
бас энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг дэмжиж ажиллаж байгаа компаниудын талаар мэдээлэл авах, тэдэнд зориулсан бүтээгдэхүүн үйлчилгээнүүдийн талаар мэдээллийг авах, нэг дор ийм олон мэдээллийг авах боломжтой байснараа хүмүүс бас хүрсэн байх гэж бодож байгаа. Төслөө нөгөө нийгэм таниулах сурталчлах ажлууд үлдээд байгаа. Цаашдаа үлдсэн хугацаанд юу хийх вэ гэдгээ ярилцах зорилготой ингээд уулзалтаа товлсон байгаа. Аймаг болгоны бид нар эсвэл тэр хөгжлийн бэрхшээлтэй холбооны тэргүүнүүдтэй нэг холбогдоод хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс одоо яг юу хүсмэр юу гэдгийг ийм хүмүүс байдаг лээ. Нөгөө нэг халамжлуулагч л гэж хардаг. Тэгээ хүмүүс ерөнхийдөө яг л тэр ойлголтоор л бид нар хаддаг байсан. Тэгээд яг өөрөөсөө нөгөө хүмүүстэй уулзаад судлаад явхад үнэхээр энэ хүмүүсийг бас дэмжих хэрэгтэй юм байна. Энэ хүмүүс яг бид нартай адилхан хүмүүс юм байна. Бид нар ойлгосон энэ ойлголтоо нөгөө хүмүүсийг бас ойлгуулах юмсан. Яг ингээд учрыг ойлгуулад хэлбэл хүмүүс өө тгий дэмжиж хамтрий гэл. Зөвхөн хөгжлийн бэрхшээлтэй иргэн гэлдэггүй нийгэм тулгараад байгаа олон асуудлууд дээр бид нар бас дуу хоолойгоо хүргэх ёстой юм байна гэдгийг бол маш сайн ойлгоод байгаа. Тэгээд өөрийнх маань хандлага өөрчлөлтөөс илүү бас олон залуучуудын хандлага өөрчлөлтөөс гэдэг үүднээс л ингээл ажиллаад яваад байна да. Бид нар юуг нийгэмд ойлгуулахыг зорьсон юм бэ? Тэр нь л хамгийн чухал болоод байна л да. Тэрнээс ямар нэг арга хэмжээ бол болдгоороо болно. Тэрнийхээ дараа тэрийг хүмүүстэй хүргэх ажил нь маш чухал юм байна л гэдгийг ойлгоод байна л да. Миний мөрөөдөл бол олон нийт чиглэс нь үйл ажиллагаа хийх, дээрээс орон нутгата нийгэмдээ хэрэгтэй чадварлаг мундаг эмэгтэй болохыг хүсэж байна да. Хүн болгоны хүссэн тийм компанийг өөрөөгөө байгуулахыг хүсэж байгаа. Ямар ч төрлийн хүн орж ирэх боломжтой. Ямар ч бэрхшээлтэй байж болно. Тэр бүхэн миний компани бүгд ажиллаж ивэл аз жаргалтай байвал мөрөөдөл биелнэ. Сонсголгүй хүмүүст туслаж тэднийг өөрчлөх юмсан гэсэн хүсэл мөрөөдөлтэй болсон. Юу гэхээр энднэрт үнэхээр мэдээллийн хүртээмж хадмар орчуулга аягүй чухал юм аа гэж бодсон. Мэргэжлэрээ Монголын шилдэг хамгийн шилдэг мэргэжилтэн байхыг мөрөөддөг дөө. Ерөнхийдөө миний мөрөөдөл аягүй энгийнээр хүн хэрэгтэй хүн байх юмсан гэдэг л тийм л мөрөөдөлтэй. Миний мөрөөдөж явдаг юм чи ерөнхийдөө бүх хүнийхээ дуу хоолойг сонсдог тийм сайхан нийгэмд амьдрах юмсан гэж боддог. Монголын бүх одоо хүүхдүүд ямар нэг ялгарлан гадуурлахгүйгээр дэш хүртээмжтэй чанартай боловсрол эзэмшдэг болох гэсэн юм мөрөдөлт байгаа. Тэгэд энэ мөрөөдлөө одоо биелүүлэхийн тулд ажиллаж байна да. Өнөөдөр биш гэдгийг мэдэрлээ би жаргал өнгөх хөдөлгөөн иржээ хаашаач үлэх шашин би тогтон өөрийнхөө ирэл гарлаа өдөөс мөн гэрэлтийг харлаа гоник гэдэг гөрөө жаргал гэдэг калгны түлхүүр нь болж ирээд чамаар хийсэн отхын өөрийгөө олоод багт өрөөлийг харахыг зүг байж хараг энэ жинхэнэ би өдөөс мишэнчи Үлгэр китик зүгэн нохлиш өөрөөр өнгөн шин хөдөс шиг өдөөс